Үгүй, та яг намайг битгий буруугаар ойлгоорой за юу. Үгүй ээ, зүгээр би чамайг яаж ямар таних биш. Доотхоо тамирт зураг бичиж. Доотхоо. Нас чи хэдтэй вэ? Окей. Би бичлэг хийж байгаа шүү. Ямар тач тэрийг хэлчихэ те. За. Юу их? Уучлаарай. Би тэр таахан хаанах гэж авчихсан. Facebook, YouTube руу орно доо. За, яах вэ? Марчихгүй да. Инки. Хоёлаа танилцъя, хэн билээ нэр нь? Гэхдээ job гэж дууддаг байхгүй намайг. Хэлье гэсэн үг хэн нэгэнд байна уу? Тэр лүү чи одоо яг одоо хоёлаа залгаад чиний үгийг би дамжуулъя. Гэхдээ чи нэрээ хэлэхгүй үлдэж болно. Эсвэл нэрээ хэлж болно. Хэлэх ямар үг вэ? Тэр чи хоёлаа би залгаа шууд хэлье. За, хэнд? Манай экс за юу. За яри. За яг юуг нь товчхон хоёлаа ярьчих. Юу гэж? Тэгэнгүүтээ ингээд Чамайг хуурсан юм уу? Яг уу. Чамайг хуурсан юм уу? Хуурсан байхгүй. Гэхдээ одоо л намайг тайван байхгүй. Тэгээ чам руу эргээ холбогдоод байгаа юм уу? Үгүй, таарахаараа ингээд янз бүр болоод байгаа гэх юм уу? Хэдэн настай хүүхэд? 19. Хоёр ах юм те. Окей, за ингээ. Одоо би чиний хэлэх үгийг чинь бичиж авна за юу. Тэгээд хоёлаа шууд залгаад яг чиний хэлэх үгийг чинь би энэ чинь бичиж байгаад шууд хэлэх юм. Яа. За, хэн билээ нэр нь эхлээ тэр нөхрийн? Хэн чи хотоос орж ийн үү эсвэл хаанаас орж? Хотоос шүү дээ. Хотоос. Facebook дээр тавихаар чи ээ та үзсэн шүү дээ. Үгүй, чиний царай марийг тавихгүй хөө. Нөө тийм байхгүй. А Face дээр тавина, YouTube дээр тавина. Гэхдээ чиний царай марай байх. Ердөөсөө одоо чиний камер харж байгаа миний л царай гарна за. За. Юу гэж хэлэх юм уу? Үгүй, чи л хэлнэ шүү дээ. Одоо би хэлэхгүй шүү дээ. Үгүй, чи өөрөө бод, чиний ex өстэй. Хажуу чи найз чинь байгаа юм уу? Найз чи ex биш үстэй. Чиний ex өстэй. Тэгээ чамд ямар төвөг учруулад байгаа. Тэрийг л яг тодорхой товч хэлнэ шүү дээ хоёлаа. За, бодъё, бодъё, бодъё. Харин чиний уур чинь хүрээд байгаа сте. Тэгээ яагаад хүрэж байгаа юм? Тэрийг хэл. Жоохон ичнүүртэй гэх юм уу? Бодогдож байгаа юм аа л хэл. Тэгэхгүй болвол одоо би зохионо гэж байхгүй шүү дээ тэрийг чинь. Их муу болдоггүй байхгүй ягаа нэр үнэхээр үнэндээ. За. Ичнүүртэй бай. Чамайг хайрлах хүн хэзээ ч ирэхгүйгээ л хэлж. Ичих нүүртэй бай. Чамайг над шиг хайрлах хүн байхгүй хүн. А хүн шиг. Үгүй, хүн шиг хайрлах хүн. Чамайг хүн шиг хайрлах хүн хэзээ ч гарч ирэхгүй. Гарч ирдэг л байхгүй да. Гэхдээ яг хөө тэгэл чи л чиний л үг шүү дээ тий. За, хэзээ ч чамайг хүн шиг хайрлах хүн хэзээ ч байхгүй. Аха, тийм. Өөр. За, та яг намайг битгий буруугаар ойлгоорой за юу. Үгүй ээ, зүгээр би чамайг яаж ямар таних биш. Доотхоо захирч сур гэж бичиж. Доотхоо захирч сур. Чи нэрээ хэлэх үү эсвэл зүгээр Угаасаа мэднэ үү гэж. Дугаарыг хэл. За, чимээгүй байж байгаарай. Цаад шуумуудаа багасгаарай. Байна уу? А тийм байна, хэн бэ? За, сонсож байгаарай, чамд нэг хүн юм хэлүүлсэн байна. Ичих нүүртэй бай, чамайг хүн шиг хайрлах хүн хэзээ ч байхгүй. Доотхоо захирч сураарай. Сонссон уу? За, дахиад. Сонссон уу? За, дахиад өөр хэлэх юм байна уу? Биш ээ, яг өөр дахиад алга. Энд чи ингэсэн байна. Дахиад би чамд хэлье. Чи чимээтэй газар байгаа юм уу? Үгүй, би чимээгүй. За, сонсож байгаарай, дахиад би уншаад өгье. Ичих нүүртэй бай. Чамайг хүн шиг хайрлах хүн хэзээ ч байхгүй. Доотхоо захирч сур. За. Гэж нэг хүн надаар дамжуулж хэлүүллээ чамд. За, өөр юм байх уу? Яадаг юм бэ? Аа, намайг Жаб гэдэг. Би чамайг танихгүй. Чи ч намайг танихгүй. За. Тэгээ чамд ийм юу цахим шуудан явуулсан байх шүү. За. За. Тэгээ ямар та сүүлийнх нь үг нь хэцүү юм байна. Доотхоо захирч сур гэн. Чи доотлож юу вэ? А? Өө, салгачлаа. За, ямар тач хүргэлээ шүү заа. Happy? А 이게 дотроос чинь юм онгойж гэнэ үү? Гэх карма is real гэдэг штэ тий. Үйлийн үр байдаг байхгүй юу? За баярлалаа. Ямар ч тач хоёулаа хэлэх үгийг чинь дамжуулан хэллээ шүү. За.